За, сайн байцгаана уу? За, Hobby Center Club-ээс мэндчилж байна. За, өнөөдөр Hobby Center Club дээр special event болсон байгаа. Энэ яг гэхээр Монголын мэргэжлийн спорт машины холбооны улсын аварга болон бусад цолтой шилдэг тамирчдыг хүрэлцэн ирж, за, 11 харьцаатай гарааны удирдлагатай машин буюу RC car-аар дрифтинг тэмцээн зохион байгууллаа. Өнөөдөр нийтдээ мэргэжлийн ангиллын 8 тамирчид оролцож удирдлагатай машинаар хоорондоо сонирхолтой өрсөлдөөнийг бий болголоо. Gang gang all the time, money power. Big bang, 고가사 supernova. And the homie wanna ride with me. Eddie baby. Hobby Center Club 2011 оноос орж RC-ийн дрифтийн спортыг хичээллэж эхэлсэн байгаа. За, тухайн үед манай RC-ийн спортын зохион байгуулж байгаа тэмцээн уралдаанд оролцож байгаа залуучууд одоо ихэнх нь Монголын автоспортод салбар бүрд нь төрөл бүрд нь оролцож байгаа тамирчид байна. За, автоспортод ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс байна. Тэгэхээр энэ RC-ийн болон энэ Hobby Center клубын болвол ирээдүйн амьдралынх нь хувь хүнийх нь одоо ажил хөдөлмөрийнх нь эхлэлийг тавих бас нэг алхам болдог юм аа. Hobby Center клубээс зохион байгуулж энэ үйл ажиллагаа нь болохоор ариун удирдлагатай RC car-ыг одоо Монголын залуучууд, хүүхэд залуучууд сурталчлан таниулах. Тэр нь өөрөө яг вэ гэхээр яг энэ RC бол ерөөсөө яг хүүхдийн тоглоом бол биш. Энэ бол машинд явж байгаа бүх техникийн анхан шатны ч юм уу, техникийн бүх одоо эд анги бүх зүйл байгаа. Тэгэхээр хүүхэд залуучууд RC удирдлагатай машинаар дөрвөлтийн зам талбай дээр нь тоглож хичээллэснээрээ одоо машины техникийн инженерчлэлийн анхан шатны мэдлэгүүдийг ерөнхийдөө бүрэн хэмжээгээр эзэмших боломжтой байгаа. Eddie baby wanna Hobby Center клубын залуучуудаас зохион байгуулж байгаа дөрвөн төрлийн уралдаан байгаа. Mini 4WD буюу одоо жижиг автомашины уралдаан байна. За, дрифтийн ангилал байна. Crawler буюу одоо бартаанд явдаг дөрвөн дугуй хөтлөгчтэй машины одоо сонирхолтой уралдааныг зохион байгуулж байна. За, дээр нь ондор буюу одоо дотор орчинд хоёр төрлөөр дотроо хоёр төрөлтэйгээр buggy болон одоо on-road-ын машины гэсэн хоёр төрлөөр тэмцээн уралдааныг байнга зохион байгуулж байгаа. RC спорт нь өөрөө улирлын чанар хамаа авахгүй. Дөрвөн улирлын алинд нь ч тоглох боломжтой байдаг болохоор хүүхэд залуучууд та бүхэн RC спортоор хичээллээд зүгээр ингээд тоглоо суухаас гадна тэмцээн уралдаанд орж олон залуучуудтай цагийг зөв бодож өнгөрөөх зөндөө боломж байдаг шүү. Тэгэхээр та бүхэн сонирхоод үзээрэй, энэ спортоор хичээллээд үзээрэй. Техникийн анхан шатны бүх мэдлэгийг авах боломжтой.